Тэргүүн бүлэг Номдын Тэнгэрийн айлтгал. Мөнзүг хаан. Гэрэл гийсэн эрдмийн өргөөнд гал нэгэн ноцоож суунам. Гимтэй буруу хар мууг дарах үрс балчруудаа сургаж суунам. Өнөө цагийн хинэнч бай сонорд үрсээ би өмгөөж айлдъя. Үрсээ би нэгэнтээ өмгөөлж уушиг зүрхээ дэлгэж нээ. Оюун бодол тархиараа дамнуулж үг болгон үрсэд хүргье. Улаач тэн чүүхэн. Эрхийн чинээ биетээ эгэлнийгэн улаачтай. Өнөө цагтаа үзэгдэх дүрн балчирч хийж бүтээсэн зүйлс нь олонтой. Өөрсдөө бүхэн хараад гайхаж инээж мэлрэх үеуд олонтой таарах буй за. Эрхийн чинээ биетээ үргийг минь элдв үгээр бүү хэл. Хэлж байгаа үг бүхэн чинь ирээдүйд цагтаа хин нэгнийг хорлоно. Улаачийг минь бүү оролд угсаа залгасан үрийг минь бүү гоочл. Хөх тэнгэрийн өвгөд ардан буйг сан, хөх тэнгэрийн зарлаг ирж буйг тунга. Нялах бэлчирхан биетээ нялзраа нэгэн үр хитэж эрдэм чадал оюун ухааныг сурахад энэл биеэ зориулж аваа нэгэн. Төөх ирийн биетээ улаачаа түмэн олондоо өгөлдөл бүрээрээ таниулна. Таньсан нэгэн нь битгий гайх тэнгэрийн тамхтаа улаач гэдгийг нь сан. Улаач үрээ өмгөөлж учиртай хідэн үгсийг айлдъя. Улаач үрээ бид хамгаалж угсаа гарвалын өгдөн хитс хингэргээ дэлдэн нэг бууй. Хорвоо дэлхийдээ хүмүүн нэгэн дүртэй ижи аавынхаа инрэл хайранд өссөн. Инхрийн үрийг минь битгий гоочл. Тэнгэрийн үүсийг дүүргэж аваа нэгэн тэвдүүлж сандруулж буй нэгэн шүүмжил. Ирэх тангихал улаачаараа энэс судрыг дүүргүүлэх гэж хичнээн ихээр зовоон байж хэрхэн арвин үүсийг балчраас нь эхлэн таньж мэдүүлснийг үрс минь нэг тунгааж үзэн буй за. Тавантай хавраас нь эхэлж далдын хар муу зүйлийг таниулсан. Зургаантай хавраас нь эхэлж далдын хар муу муухайг үзүүлсэн. Хонгор бяцхан үрээ 2 милмигүй болгох шахсан. Харын ертөнцийн хар хүчнийхэнд элдв хар буруу зүйлсийг хамгаалж энэл судрыг гаргахгүй хэмээж ихэл тэмтсэн. Долоонтой хавраас нь эхэлж шидийг нь үзүүлж дэндүү бяцхан өрөө өрөвдөж суунам. Он оны ирэхээр насан ахихын хэрээр улаачаа бид зааж сургасан. Хөрс талтан дэлхийд бүтэн авч үлдэхийн тулд хичнээн их зовж байсныг өөрсдөө бүхэн огтхонч мэдэхгүй. Хичнээн олон шалгуур давсныг өөрсдөө бүхэн хизээж мэдэхгүй. Ямар их хар муу зүйлийг харуулan мэдүүлэн байж өнөө цагт өөрсдөө бүхэнд судар болгон буулгаж буйг өөрсдөө бүхэн минь мэдэхгүй. Хийсэн бүтээсэн зүйлийг нь хээрийн салхи шиг хатуу үгсээр бүгөөсөж үзэж харж таньж мэдсэн бүхнээ энэл судартаа хамтд нь орууллаа. Өвдөж зовхын хар муу сүнсийг өөрийн биеэрээ үзэж туулсан. Үхэл амьдралын зааг дээр махан биеэрээ очиж үтсэн үрээ хичнээн зүйл мэдрүүлсний дүнд ингээд судар болгон буулган бичиж буйг өрстөө бүхэн нэг тунгаан буй зай. Улаач номд хатан. Ялдам сайхан гоо нэгэн үрээ магтъя үгэн би. Ялгуун сайхныг бүтээсэн ухаант нэгэн үрээ магтъя. Түмэн янзаар хийлж байвч түүхийн олон хуудас эргэж хан хорвоо дэлхийд хийж бүтээхийн төлөө зориулсан хатан үрийг минь битгий гомдоо. Хатуу чанд сэтгэлийг нь дэмнэж нэгэн өргөн буй зай. Хатан үрээ би өмгөөлье. Тэнгэрийн үүсийг дүүргэсэн тэнүү сайхан ухааныг нь үнэлье. Хатуу бэрхийг даван туулсан хайлхан цагаан сэтгэлийг нь хамаг олонд нэг таниулъя. Хизүү бүхнийг даван туулсан хүч чадлыг нь ард олонд айлдъя. Тэнгэрийн олон үнэнийг навтад зогцлоох гэж твдэж яваа нэгэн өрмөн юм. Тэнгэрийн олон ухааныг хөрсдөд залж дэлгэж яваа нэгэн өрмөн юм а. Хүний энэ хорвоо дэлхийд хийж бүтээхийн хатуу чанд үнэнийг махан биеэрээ туулж аваа. Нойр хоолоо умартаж байж нарт хорвоо дэлхийд үүлээ дүргэж
Хүмүүн олныг ухаан мэдлэгт сургах гэж хүч чадал махан биеэ барьж аваа хүчит нэгэн үрээ ард олонд би айлтъя. Талын хоолыг туулж, газрын чиндийг үзэж, махан биеэрээ таньж туулсан тэрлэх эрдэм мэдлэг бүхэн нь энэс судрыг болгоход дэмнэлээ. Ухаанд нэгэн үрээ магтий уужуу сэтгэлээр тосож авцгаа. Улаач чулуун илт. Тэнгэрийн олон үрсийг үйлсийг дүүргэж аваа түшигт нэгэн үрээ магтий. Буруу зувийг дэнслэн буй, булт олныг ухааруулан буй, бузгай хазгаа бүхнийг засан буй, балчир нэгэн үрээ магтий. Хийсэн бүтээсэн бүхнийг нь хар та нар, далдын их эрдмийг нь үүс та нар, хиний удам угсаа гэдгийг нь хийсэн бүтээснээр нь хар. Алдар нэрийг нь айлдж хэлэхдээ гол нь бус, хийж бүтээсэн нь үнэн гэдгийг таниулан буй үрээ нэг магтий. Түмэн олон учгийг нэгтгэн буй тэнхээд нэгэн үрээ би магтий. Үрсийг минь буугаачл өвгөд бидэнд байна ардна. Үрсийг минь бүү шүмжил тэнгэрийн зарилгийг биелүүлж яваа үрс. Халуун галыг хүртэл махан гараараа барьж л явсан. Хүйтэн сэрүүнийг нь инэл биеэрээ туулсан миний үрсийг хамаг муу үгсээр бүү бол. Тэнгэр хойно нь буйг сана. Буруу зувийг нь үрс та нар шүүхгүй. Үнэн худлыг нь үрс та бүхэн айлтгахгүй. Тэнгэрийн их дэнс гэж буй, тэнгэрийн их үнэн гэж буй. Үнэнд туугдаж яваа, үнэнийг эрэлхийлж яваа, үйлсднийг засаж залруулж яваа, үндэстэн угсаатныг гэгэрүүлж яваа. Үе олон үйлийг дарж чадсан хүчит үрсээ би магтий. Хүний энэ нарт хорвоо дэлхийд мөнх тэнгэрийн ташуур хааны эцэг мөн зүг буюу Монзүрх хаан айлдаж байна гэж түмэн олон үрсэд хэл. Тинхээд үрсээ би хайрлая. Түмэн олон зүйлсийг давсан ир бяр зоргийг нь үнэлье. Сэтгэл зүрхнийхээ угаас үйлсийг дүргэх игэлхэн үрсээ би ардад айлтъя. Өмгөөлж байна би үрсээ, хамгаалж байна би үрсээ. Хатуу ширүүнээс үрс балчрууд хамгаалж байна хаан би. Буман олон цэргүүд минь, булт олон үрс минь, түмэн олон дайчид минь, тинхээд олон үрс минь. Мөн зүг хаан би хэлж байна, сонорд та бүхэн. Хаан гэд өөрийгөө өндөрт залах хинч бай сонорд. Хааныхаа алдар цуунд дайдаг. Үйл бүхнээ дүүргсэн үгүйгээ сан. Үйлээ хийж чадсан бол хаан цолыг өгдөг юм. Үүсээ дүүргэж чадсан бол хаан цолыг олгодог юм. Хийсэн бүтээсэн бүхэн чинь хаан байна вэ? Хаантан минь. Миний өрс хийж байна, бүтээж байна, сургаж байна. Энд хорвоо дэлхийн түмэн сонортнууд сонорд. Үрсээ би хатур ширүүн цаг ирсэн ч өмгөөлнө. Хайлган цагаан гигийн үе ирсэн ч өмгөөлнө. Худал үннийг нь үрс та бүхэн шүүдэггүй юм. Түмэн янзаар илдэвлэж буугаачл. Тэнгэрийн олон үгэд сонортож байна цаанч. Тэнгэр химээх зүйл тоглоом бус. Тэнгэрийн олон үйлс наадгаа бус. Тэнгэрийн үгэд бидний хэлсэн үгс салхинд туугдах навчис адил бус. Тэнгэр нэгэн нар байдаг, тэнгэрт нэгэн сар байдаг. Түүнтэй адил нэгэн үнэн гэдгийг сонорд. Үрсээр минь наадмал өвгөн надаар наадаж байна гэж та бүхэн тунгаа. Үрсээр минь дайжигнвал өвгөн надаар дайжигнаж бай гэж тунгаа. Тэнгэрийн их ташуур адил их хааных нь эцэг Мөнзүг хаан би айлтаж байна. Үрсээ би харын хүчнийхэнд байсан ч өмгөөлнө. Үрсээ би тэнгэрийн өмнө ч хамгаална. Ард олон үрс бүхэн хиний үрсийн хийж бүтээсэн зүйлийг одоо ингэж дэлгэж буйгаа нэг тунгаа. Ивийн хүчийг нэгтгэж чаддаг юм тэд. Овын суу ухааныг таньсан юм тэд. Зовх үедээ дэмнэж тусалдаг юм тэд. Хан хөх тэнгэрийн үйлсийг хамтаар дүүргдэг гэдгийг мэддэг юм миний үрс. Хүүтийн салхи шуураад ирсэн ч, цасан шамраг нөмрөөд ирсэн ч, нэгнээ өмгөөлөд явах тэнхээтэй андаа түшээд явах чадалтай
айлын ухааныг таньж мэдсэн миний үрс. Сонорт тугай мэдтүгэ түгэ. Цагаан нүхний эзэн. Өвгөн би нарт хорвоо дэлхийн өрт өтүүгээ цагийн дайны ухааныг игэл олонд мэдрүүлж явсан нэгэн. Хаана хизээ ямар дайн болохыг, хаана хизээ ямар үйлс өрнөхийг нарт хорвоо дэлхийд таньж мэдсэн дайчдын өөх үйлсийн ухаан нь бий. Алдар цууг нь нарт хорвоод үлдээсэн нь үгүй. Алдар суум нь нарт хорвоо дэлхийд энэ л үед ингэж нэгэн дэлгэгдэх байж тээ. Өнөө цагийн мулгуун дэнтсэн өрс өвгөн миний түүхтэй утга нэгэн оршиж байна. Харанхуйн дунд гэгээ цацруулж харын ертөнцтэй дайтаж тулалдах гээд хатгалдан оршиж буйтай утга нэгэн болоо. Дайчин нэгэн би тулалдаж явахдаа эдидлэл бүхнэр дайтаж үзсэн. Энэ нартын бүхэл хар сүнсүүдийг дарж нэгэн чадахуйц их ухааныг даамай сайн таниж мэдсэн нь бий дээ. Харын дундах цагаан гэдг нь бий. Халуун гал асгад оч нэгэн үсэрдэг нь бий. Даян дэлхийд хүмүүн дүртэй явж үзээгүйсэн. Дайчин өвгөд бүхэн намайг таних нь бий. Дарахад мэргэд бүхэн нь андахгүй нь бий. Хар бүхнийг дардаг цагаан нь бий билээ. Хатуу бүхнийг дасдаг нь цагаан бил. Хүчтэй номтоо нэгний тэнхээ тамирын цагаан бил. Хурсталтан дэлхийд хар цагааныг тогтоон барих их дэнсийг дайны ухаанаар таньж мэдсэн нь бий билээ. Дарахын их хязгаар цагаан, дайтахын их хязгаар далаа тэнгис. Тулалдахын их ухаан огторгүй ертөнц, засаж хурааж гэгэрүүлэх нь цагааны их үйлс. Цайлхан бүхнийг урин дуудах нь өвгөн миний үйлс. Устгагч харыг дарах нь өвгөн миний ухааны ундраг, ухааны урсгал болоо. Алтан нар ээж байна. Атал цагаан өнгөөр ээж байна. Мөнгөн сар ээж байна. Атал цагаан өнгөөр л ээж байна. Од эрхэс ээж байна. Атал цагаан өнгөөр л ээж байна. Хүчин нэгэн бий, хөрст нэгэн бий. Нарт хорвоо дэлхийн нэгэн бий, 8 зүг нэгэн бий. Буман олны ухаан нь дэлгэгддэг химээж устгах хүн их ертөнцийг засахад ухаанд нь учиг нэгийг сүвлэг гэж энэс судрын язууруудын нэг болох өвгөн би нарт хорвоод бууж байна. Сайн сайхныг нь магтан нэгэн өрөө хар муутаан тулалдан тэмцэж тогтъё. Хан хорвоо дэлхийд ээнэгшин орший хамаг олон өрс үедээ саннам буйзай. Цагаан их үйл байвал цагаан их үйлс өрнүүл өвгөн би дуудагдан очих буйзай. Залагдан нэг золго хон буйзай. Мянган цагаан эрчмүүдээ махан биедээ шингээгээд нарт хорвоо дэлхийдээ хүмүүн оршиж хүмүүн аж төрдгийг сан. Цалбуураас үйлс хөвөлдсөн байна. Цалин цагаан мөс мэлтэлцэн байна. Будрах цагаан цас гялалцсан байна. Буурал энэ хорвоо дэлхийд сүн химээх нь шаргалтан байна. Яс химээх нь цагаан, шүд химээх нь цагаан, үс химээх нь цагаан, үндэс мөчөрдөх эс бүхэн нь цагаан байна. Өөрс та бүхэн өөрсдөө бас цагаан шүү дээ. Энэ л нарт хорвоо дэлхийд цагаан үгээгээр харн яаж тогтгосон бэлээ. Харн үгээгээр цагаан нь яаж орших бэлээ. Ам хүртэл хосоороо оршиж байна. Хартай мөн цагаантай. Алаг хорвоо эргэлдэж байна. Хартай мөн цагаантай. Тэв дэлхий эргэлдэн байна. Өдөртөө бас шүнтэй. Хүмүүн мэндэлж байна. Хүмүүн бас үхэж байна. Хөрсталтан дэлхийд түмэн үйлс хартай цагаантай. Эн чинь л огторгүй ертөнц од эрхэс эргэлдэн тогтож буугийн шинж юм шүү дээ. Энэ л хорвоо дэлхийн эд бүхэн нь цагаан байг. Эргэх хөх дэлхийдээ цагаан их үйлс нь дэлгэгдэн байг. Цайлхан сэтгэл бороо мэт асгаран байг. Цан хүүрэг, цас мөс, цайлхан сэтгэл, саруул бодол, сайхан итгэл бултаараа хорвоо дэлхийдээ ариун цагаан байг.
Амтай бүхэн цагаан их туяаг төрх хүртэнхэн байгээ. Алуунго өндрөж. Амжуулж бүтээсэн бүхний айдуу зөөлнөр бодож тунгааж, айл ухаанаас сэлэн оршиж, орчлон хорвоо дэлхийг дүүргэж бай. Ив игээр нэг үзвэл эвлэж нэгдэж нэгэн болдог юм. Дан ганцаараа хийвэл далайн их шуургыг хүртэл даван гарч тарж чадахгүй өрсөд. Олны оломгийн ухаанд нэгдвээс хийж баршгүй үйлс гэж үгүй. Буурал хорвоо дэлхийд бүтэхгүй зүйл гэж нэгэхэн ч үгүй. Эвт шаазгай буух барин, эрэгт танхил үрс нэгдэн байвал энэ хорвоо дэлхийгээж бүтээн. 9 сайхан ухаан байна, ер бусын хосгүйг бүтээн. 5 сайхан үр байна, тоонот хорвоо дэлхийг бүтээн. 1000 сайхан эрдэн байна, мангахант хөх дэлхийг бүтээн. Ганц мод байлаа гэд түүдэг болоод дүрлцэхгүй. Гал, агаар, мод бүхэн нь байж түүдэг нэгэнтэй ноцдог юм. Бяр байлаа гэд ухааныг гээж болохгүй. Ухаан байлаа гэд бярыг гээж болохгүй. Бэлдууч зам байлаа гэд буурал хорвоо дэлхийг харааж өрөөж болохгүй. Нарт хорвоо дэлхийд оршин буй зүйл бүхэн үнэнтэй, үүсэлтэй, орчилтой. Нарт хорвоо дэлхийн үйлс бүхэн эрдэмтэй, чадалтай, ухаантай. Энэ хорвоо дэлхийд үрс юуг бүтээж буйгаа сана. Энэ л нарт хорвоод хэрхэн оршиж буйгаа тунгаа. Хажууд чинь хэн байна вэ? Өмнө чинь юу байна вэ? Ивийн хүчээр таних мэд, ивийн хүчээр таних мэдээ.